Шинэ ховд барилгын чуулган 2023 арга хэмжээний хүрээнд зохион байгуулж буй нэг том ажил нь шинэ ховд барилга Экспо 2023 үзэсгэлэн ярамг юм а. Энэ сарын 14-нээс 16-ны өдрүүдэд үргэлжлэн зохион байгуулагдах тус үзэсгэлэн ярамг нь ховд аймгийн спортын ордонд болж байна. За дэд бүтц барилгын материал үйлдвэрлэл, үйлчилгээ, тоног төхөөрөмжийн худалдаа, банк, санхүү зэрэг 20 гаруй чиглэлийн 30 гаруй компани аж ахуй нэгж оролцож байгаагаараа онцлогтой юм а. Манахаас бол үн их асууж байгаа. Тэгээ тээвэр яаж ирэх авах вэ гэдэг талаар асууж байгаа байхгүй. Манах нэг чуудаа нь болохоор 19750 гэж байгаа. Тоон нь болохоор 395000 гэж байгаа. Тэгээ 5 сарын 1-ээс эхлээд яг аль бийсэн сонгон шалгуулалтаар зарлаад тэгээ аймаг болгон дээр гэрэт барлуулагчд болох юм. Тэгэхээр аймагуд маань шууд гэрэт барлуулагчаас үйлдвэрийн хүнээр авах боломжтой гэсэн үг. Тэр талаар юм тайлбарлаад байж байгаа гэсэн үг. Манай чанарын талаар асууж байгаа бас. Тэгэхээр манай хамгийн сүүлийн шинжилгээний арга болохоор одоо өргөн хэрэглэгдэх цемент OPC 42.5 маань 28 хоногийн батмих гэх нь болохоор 45.5 та гарсан. Энэ нь 10-аад хуваар илүү батмих сайтай гэсэн үг. Энэ нь сайн чанарын цемент гарч байгаа гэсэн үг байна, таахгүй юу? Чанарын талаар бас танилцуулж байгаа юм. Тийм, чанарын талаар. Тэгээ өргөн хэрэглээд үзээрэй л гэж хэлмээр байна. За манайх болохоор өчигдөрөө 14-өөс өнөөдөр 15 маргааш бас мэдээлэл өгөх байгаа. Тэгэд энэ экс болохоор бид нар ерөнхийдөө энэ эрчим хүчний хэрэглээ, эрчим хүчний хэмнэлт, цаа одоо манай шинээр нэвтрүүлсэн одоо цахим үйлчлэгнүүдэд бид нар ингээд хэрэглэгчтэй тайлбарлаж өгөөд мэдээлэл хүргээд одоо гар утсан дээр одоо аппликейшнийг яаж суулгах те, яаж ашиглах зааврууд ч гэсэн одоо ингээд өгч байгаа. Одоо хэрэглэгчийн зааг тэгээд одоо хамгаалалтын зурсаас авах бол ерөнхийдөө эрчим хүчний эрчим хүчтэй холбогдлоо бүхий л одоо мэдээллүүдийг одоо хэрэглэгчтэй хүргэж байна. Иргэд маань ер нь яг ямар төрлийн мэдээллийг танаас голчлон авахыг эрмэлзэж байна. Ергээдээ яг цаг зав хэмнэх гэдэг утгаараа цахим үйлчлэгнүүдийг бол маш их одоо сайшаалтай хүлээж авчийн, энэ талаар мэдээлэл авчийн. Тэгээд одоо хөнгөлтүүдийн талаар бас мэдээлэл их сонирхож авчийн. За энэ барилга экспо 2000 үдсүүд бол манай болохоор юу яаж байгаа ухаалаг тоолуурыг хэрэглэгчтэй сутарч танилцуулж байгаа. Тэгээд цааш чинь хашаандаа сайхан амьдрын төслийн 3 багт гэж байгаа төслийн танилцуулгыг бас давхар хийж байгаа. Иргэдийн зүгээс ямар одоо үйлчлэгийг танай байгууллагаас гол төлөө авахыг бас ирмэлцэж байна. Иргэдийн зүгээс хашаандаа сайхан амьдрын төслийн цэвэр бохир усны шугам дадах ажлын саналаар иргэд бас яаж ийн асуужлаа авуулж хандж байна. Шинэ ховд барилгын экспогийн хүрээнд ховд аймагт 2023 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд туснаар 50,000 айлын төлөвлөлтийн дагуу газрын үүрэглэлийг гэрүүлэн хэрэгцээ шинээр эзэмшүүлэх газрын үүрэглэлийг авсан. Өнөөдрийн байдлаар манайх 2488 үүрэглэл хүрэгдэл бүртгэгдэж байна. 21-22 оны үүрэглэлүүд ерөнхийдөө бүрэн мэдээллийн сандаа ороод авахт газаргүй иргэний мэдээллүүд бол шүүгдэд гарцсан. Одоо 23 оны үүрэглэлийг бол бүртгэл явагдаж байна. Хойшд бол үүрэглэлийн үүрэгдэл хүлээж авах үйл ажиллагаа бол нийлдэгээр газрын албан нар явна. Үргэлжлэл өгөхийг хүсэж байгаа иргэн бол газар 21 онд 23 онд үргэлжлэл өгөх болвол үргэлжлэл өгчихж болно гэсэн үг. Газрын үргэлжлэл нийлдтэй байна. За иргэд маань яг үргэлжлэл өгөхдөө өөртөө хувийн бэлтгэлээ хэрхэн яаж хангаж ирэх ёстой юм болоо. За иргэний цахим үнэмлэхээс эхлээд одоо авчрах шаардлагатай үгүй юу гэсэн юм зүйлүүд бас яригдаж байна. За экспогийн хүрээнд бол 24-өөс 26-ны энэ экспогийн хүрээнд үргэлжлэлийг бол иргэний үнэлгээ авч ирээд цахимаар бүртгүүлж гин. Газрын албан дээр бол иргэний үнэлэх гар үргэлжлэлийг бичээ цаасан байдлаар авч ирнэ. Барилгын экспо 2023 арга хэмжээ төлөвлөгөө халамжуулсан газраас за ажлын байранд зуучлах, за ажил олгогч нарт мэдээлэл хүргэх, за төсөл хөтөлбөрийн мэдрэг ажилгүй иргэдэд хүргэх, за мөн ажил мэргэжлийн чиглэлд зөвлөгөх үйлчлэгээнүүдийг зохион байгуулж явуулж байна. За нэг өдрийн арга хэмжээнд нийт 100 гаруй иргэдэд мэдээлэл хүргэж ажилласан байна. За мөн хөтөлбөрийн аюулгүйд эрүүл ахуй аяны сарын аяа эхлэлтэнтэй холбогдуулаад аж ахуй нэгж байгуулгадаар бас хөтөлбөрийн аюулгүйг эрүүл ахуйн тухай хуулийн дагуу зөвлөмж хүргэн ажиллаж байна. За мөн одоогийн байдлаар бол нийт ховд аймгийн хэмжээний 27 ажил олгогчийн 130 гаруй ажлын байран дээр нээлттэй ажлын байр зарлаад нэг ажил олгогч ажилтнууд ажилгүй иргэдтэй танилцуулаад сууж байна. За энэ хүмүүстэй ажлын байрыг энэ дээр нэг цагийн үйлчлэгээр ажлын байрны зөвлөгөө мэдээлэл өгөх, за мөн ажлын байрыг зуучлах үйлчлэгээ явуулж байна. Бид хамгийн их сонирхож одоо танараас мэдээлэл авахыг хүсэж байгаа зүйл нь одоо юу байна вэ? За иргэдээ бол хамгийн их мэдээлэл авахыг хүсэж байгаа нь бол нэгдүгээрт хөдөлмөр эрхлэгийг дэмжих арга хэмжээ буюу төсөл хөтөлбөрийн арга хэмжээнүүдийн мэдээлэл сонирхж байна. За өнөөдөр энэ онд бол нийт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдээс хамгийн их хөгжлийн бэрхшээлтэй иргэд, за мөн ажлын байрыг дэмжих ногоон ажлын байр, мөн нийтийн хамрсан ажлын тухай мэдээлэл их
асууж байна. За тэгээд дээрэс нь бол ажилгүй иргэд маань сургалтын хэрэгцээг бас бид нар бүртгэж байгаа. За тухайн хүн яг ямар сургалтанд хамрагдаж цаашдаа ямар ажлын байр зуршлахт боломжтой гэдгээр зөвлөгөө мэдээлэл өгч байна. Орон нутгаас үйл ажиллагаагаа явуулж байгаа компани аж ахуйн нэгжүүдээс гадна Улаанбаатар хотоо зэрэгэлдэх аймагуудаас ч компаниуд шинэ ховд барилга экспо 2023 үзэсгэлэн худалдааг зорин иржээ. За бид нар Улаанбаатар хотоос гуруулаа ирсэн. 5 техниктэй ирж оролцож байна. За өмнө нь бол би баруун тава аймагаар яваад тамталт судалгаа хийгээд явсан. Тэгээд тэр явж байгаа хугацаанд ховд аймагаас энэ үзэсгэлэнд ирж оролцооч ээ гэд урилга өгсөн. Тэгээд урилгын дагуу манах одоо техник тоног төхөөрөмжтэйгээр ирж оролцохоор болсон. За манай компани UL Equipment гэдэг компани байгаа. Тэгээд 2007 оноос хойш зам барилга, уул уурхай одоо хүн даацын тоног төхөөрөмжийн шалаанхны үйл ажиллагаа, мөн дугууны үйл ажиллагаа, мөн дээрэс нь Английн JCB гэдэг брэндийн техник тоног төхөөрөмжийн альбиусны дистрибьютор ажиллаж байгаа. Өмнө бол Ховд аймагт манай JCB-ийн брэндийн генератор мөн ашиглаж байгаа газар байгаа. Мөн дээрэс нь манай универсал тракторыг бас Ховд аймагт ашиглаж байсан. Ингээд Ховдд бол манай техникүүд аль хэдийнэ ирдсэн байсан учраас нэлээд ач холбогдолтой оролцож байна. Тэгээд одоо хүмүүс бас нэлээд сонирхож байна. Одоогор бол яг гэрээ хилцэр хийсэн юм бол арай хараахан ирээгүй байна. За манайх бол техник тоног төхөөрөмж маань мэдээж чанартай одоо чанартай техникээр чанартай одоо үйлчлэгээ үзүүлнэ л гэдэг. Баталгаа хугацаа энтергээд нарийн грэндэ бас тусгагдсан байдаг бах та. Бага. Моцог аргалцахгүй 1 жилийн баталгаа гэж явдаг байгаа үйлдвэрээс. Зах зээлийн яг үнэлгээнээс ер нь ямар үнэтэй үн ханштай яг үн ханшаа уян хатан нөхцөл байдал ер нь байх. Зах зээлийн үнэлгээ бол ерөөсөө л яг зах зээлийн үнэлгээгээр л байгаа. Тий хэвээрээ тий. Аа юунд бол төлбөрийн уян хатан нөхцөл бол манайх хөдөлთაа хөгжлийн банктай хамтран TDB лизингтэй хамтраад 24 сарын хугацаатаагаар сарын 0.8-аас 0.9% хүүтэйгээр авах боломжтой байгаа. За манайх Улаанбаатар хотоос ховдын барилгын экспо зориод хүрэлцэн ирсэн байгаа. Нийтдээ JCB-ийн 5 техниктэй мөн ажгаар нь явуулын шалаанк базддаг төхөөрөмжтэйг ирсэн. Шалаанк базддаг төхөөрөмж маань болохоор 220 вольтаар ажилладаг. Шалаанкыг бол газар дээр нь шууд шийдэж өгж байгаагаар давуу талтай байгаа. Манайх болохоор Тали Манюли брэндийн тоног төхөөрөмжүүд болон шалаанк. Тэгээд Германы Hans Flex-ийн тоног төхөөрөмж шалаанкнуудыг бас авчирж байгаа. Манай шалаанк нь болохоор одоо базж өгснөөс хойш 1 жилийн баталгаатай байдаг. Баталгаа хугацаатай байдаг. Шалаанк үйлдвэрлэхдээ ямар стандартын дагуу үйлдвэрлэх вэ? Олон улсын стандартын дагуу, норм журмынхын дагуу энэ явуулын машин үйлдвэрлэж байгаа. Төрийн байгууллага, аж ахуйн нэгж, албан байгууллага, компани бүр өөрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, үйлчилгээ, үйл ажиллагааны чиглэлээр мэдээллийг олон нийтэд хүргэн ажиллаж байна.